Би сэтгэл хангалуун байж сурсан. Би үүнийг дутагдсны улмаас ярьж байгаа юм биш. Учир нь би байгаадаа сэтгэл хангалуун байж сурсан юм. Би дарчигхан байхыг ч мэднэ, элбэг дэлбэг байхыг ч мэднэ. Ямар ч альваа нөхцөл байдалд цатхан болон өлсгөлэн байх, элбэг байх, дутагдахын аль альны нууцад би суралцсан. Намайг хүчрхжүүлэгч түүгээр би бүгдийг хийж чадна. Филиппой 4:11-13. Энэ бол шинэ гэрээний хамгийн алдартай, хүмүүсийн хамгийн дуртай ишлэлүүдийн нэг юм. Энэ нь бидэнд санхүүгийн амьдралдаа бурханлаг хэв маягийн дагуу хэрхэн явуулах талаар гүн гүнзгий сургамжийг заадаг. Уг ишлэлийг бичсэн Паул би юмсаар хомсдож амьдрах дуртай гэж хэлээгүйг анхаараарай. Түүний хэлж байгаа зүйл бол би гачигдaltaй байсан ч амьдрч сурсан гэсэн үг байв. Паул бидэнд зовлон зүдгүүр өлсгөлэн гэдлэхийг санал болгоогүй. Түүний хэлж байгаа зүйл бол бид амьдралынхаа туршид хүнд хэцүү нөхцөл байдалтай тулгарч магадаггүй бөгөөд бид зөвхөрлөгөө тасан зогсох хэрэгтэй болно. Зовлон мэргэшээл хүмүүрийн амьдралд тулгардаг бөгөөд Паулийн сурсан зүйл нь амар амгалан ба зөвхөрлийн хоорондох ялгааг олж харах юм. Паулийн сурсан зүйлийг би яаж сурах вэ? Паулын шиг амьдралыг ойлгох түлхүүр нь 11-13 дугаар ишлэлд бий. 11 дугаар ишлэлд тэрээр нөхцөл байдал ямар ч байсан би сэтгэл хангалуун байж сурсан. Нэгдүгürt хэрэг бид байгаа зүйлдээ сэтгэл хангалуун байж сурахгүй бол зовлон мэргэшээлийг даван туулж сурахгүй. Үүнийг хийх нэг арга бол өр зээлээс зайлсхийх явдал юм. Өрийн дийлэнх нь байгаа зүйлдээ сэтгэл хангалуун бус байгаагаас үүдэлтэй. Тиймээс бид төлж чадахгүй зүйлсийнхээ хойноос хөөцөлдөх тусам бид өрөнд ордог. Хоёрдугаарт 11 болон өргөл өргөхдөө үнэнч байх нь бүх зүйл минийх биш. Зөвхөн гартаа үлдсэн зүйлдээ сэтгэл хангалуун байх тухай юм. Мөн 13 дугаар ишлэлд Паул Христээр дамжуулан бүх зүйлийг хийж чадна гэж хэлсэн. Надад байгаа мөнгөөр би юу ч худалдаж авч чадна. Хүссэн бүхнээ хийж чадна гэж хэлж чаддаг хүмүүсийг та мэднэ гэдэгт би итгэлтэй байна. Гэхдээ Библийн өөр ойлгоно би Христ дотор байгаа учраас би бүх зүйлийг хийж чадна гэж хэлэх явдал юм. Сэтгэл хангалуун байж сурах цорын ганц арга зам бол Христ дотор надад үнэхээр үнцэнтэй бүх зүйл байгаа бөгөөд хэцүү үед Тэнгэрлэг оршихуй бол миний дэмжлэг гэдгийг мэдэх явдал юм. Өр төлбөрөөс зайлсхийж, Бурханд үнэнч байж, Бурхан таныг сэтгэл ханамжийн замд хөтэлдэг.